Сайн байцгаана үзэгчдээ. TV8 телевизээс эрхлэн явуулдаг Инку Тикү зингээ нэвтрүүлгийн шинэхэн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн маань дугаарт бас эрчвэр дүүрэн цоглог сайхан залуучууд маань оролцохоор ирсэн байна. За бүгдээрээ нэг нэгээрээ танилцсаа их. За наа боо гэдэг гол тухайн компани хүний нөөцийн мэргэжилтэй. Наваг хандаа гэдэг санхүүч мэргэжилтэй. Намайг Аз жаргал гэдэг одоо хуваар айл юм хийж байна. Наваг Тэхүү гэдэг нэг телевизэд найруулагч. Маш нууц. Би бол намайг бол Амар Зэ гэдэг. За би Олон цэгийн мэн гэж сайтд ажилладаг байгаа. Харилцааны менежер гэдэг байгаа. Монгол гэдэг бас харилцааны менежер биш үү? Инку Тикү нэвтрүүлгийнхаа дүнтэй танилцгаая. Нэвтрүүлэг маань болохоор 5 үеэс бүрдэн. 5 үе бүр тус бүр нэг нэг тоглоом тоглоод нэг ялагдсан оролцогч нь шийтгэгдэнэ. Шийтгэлээ яаж авах вэ гэхээр урдах дугтуунаасаа нэгийг суглаад тэр дотроосоо инку тикү гэсэн асуултын айд нэгийг суглаад шийтгэлээ авна. Ойлгомжтой юу? За тэгэхээр хамгийн эхнийхээ тоглоом руу орох уу? За. За тэгэхээр хамгийн эхний маань үе болохоор карт дамжуулах үе. Хөзөр дээр нөгөө хамраа дарна гэж тоглоом байдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан дөрвөн ширхэг ижил эможи цуглуулсан. Хамгийн түрүүнд ширээн дээр яг урдаа гараа тавина шүү. За. Урдаа гараа тавьснаар яг хамгийн сүүлд тавьсан нэг оролцогч нь шийтгэлээ авна. Яг дөрвөн ижил эможи цуглуулсан. Тэгээд цуглуулнаа ингээ Яг урдаа гараа тавина шүү. Бүр урагшаа бүр ингэж сонгохгүйгээр яг урдаа гараа тавьж байгаа. За. За тэгье. Хурдан удараа. За. Өө юу юу. За тэгээд Йоо яа. Энэ нь юу шүү. би бид урдан аваад байна. Өө аль. За хайж. Хамгийн сүүлд Хамгийн сүүлийн юм энэ хоёр юм. Өө би урдаа даа. Юм уу? Урдаа гарна шүү дээ. Хамгийн түрүүнд урдаа гарна шүү дээ. Миний баг Юу гардаг байш дарахыг хинийх нь хэлсэн бэ? Боогийнх нь хэлсэн юм уу? За энэ ч дөрөв ижил нийлсэн байна. Явуулахгүй яасан миний аль дэмгүй явуулсан. Гол надруу юм нэг. За тэгэхээр хамгийн сүүлд Тийм бэ. Би юм уу? Йоо. За чиний өмнөөс халуун газар оръё доо. Уул нь харахад тийм биш тийм. Одоо яг суух би. За тэгэхээр яг дөрөв сар бол одоо ядагцсан юм чи урдах тогтуунаасаа нэгийг суулж Харын сум. Харан зүг. Амар өнгө даган моголсон. Гайгүй юм байна. Яг оо за. Оо мөнгө гараад ирсэн биш. За энэ хоёроос аль нэг юм суулах вэ? Инку тэхгүй. Инку тэхгүй. Ингэсэн дээ. 10 жил дандаа инкүү гэж гадуунаад. Тэхүүг нь авах юм. За тэхүү гинэ. За. Ачаа. За за. За юу гэж? Юу гоё. Нэг арны литр пяв нэг амсгаа. За нэг Кола гэж нэ чи. 1.5 литр колог нэг амсаагаар уу. За шийтгэл авах нэлэм өстэй. За авъя авъя. За. За тэгэхээр манай эхний үеийн маань үед маань ялагдсан оролцогч маань за шийтгэл авахд бэлэн болсон байна. За 1.5 литр кола нэг амсгаар авахд бэлэн. За на шийтгэл авах. Энэ бол миний хувьд л шийтгэл биш ялалт гэж санагдчих. Аа халуун байна энэ дээр. За Бэлбэчгээд. Юу ч бүтэн болохгүй. За. Баг хийхээ. Ээ би нэг сайн хариулж гээд. Колог одоо яасан яг яг мэдэхгүй юм. Анх удаага ер нь нэг кологоос сонгож байгаа юм байна. Уугаа гацтай биш. Уугаас тахаар үжилт үздэг. Наа чигээс явахгүй юм. Бас нэг юм яриад байгаа юм шиг тийм. Ямар сайн ингээ уруулаа ингэж шинж яваад байгаа. Том том орон Бэж шүүлээ. нүүсэн. Энэ хариулъя. Энэ чи юу вэ? Яваа яаж ч зөө. Шийтгэл аа шийтгэл тийм. Нэг сайхан гэгэж яг явахгүй. Нэ. Нэг бүлгийн амсгаа авч байгаа тийм. Хамаагаа том шиг анзаараад байна. Яа. Үй. Үй чи найзуудтай үлдээж авах чи. Багаар найзууд юу? Юу юм ууж үтсэн юм уу ингэж. Юм юм зүгтэй юм. Нэг нөө. Би тийч тэр пиано гэж байна. Би тийч тэр пиано гэж байна.